Өнөөдөр манай гэр бүлийн хувьд онцгой өдөр. Миний үг хүүгийн төрсөн өдөр болж байна. Тэгээд минийхөө өнөөдөр өөрийнхөө хураас мөнгөөрөө дугаа авлаа. Найзтайгаа лага үлээлээ. Аавн гэрийнхээ ашкам гэж жижигхэн тавиур хийлээ. Оройн тэгээд бүгдөр хоолнд орсон байдیں۔ яа цоглууллаа. Аа, тогоом ишүү кан. Аа, соожиштай. Би хэлж чадахгүй. Ишүү кан. Нанга соожилгаа. За, миний үнэ. Тогоо мораатана. За, миний үнэ. Тогоо. Миний хүнийг зөндөө хичээж иж болж авсан л та тий. Ээж авда туслаад. Миний хүн ингээд 7 хоногт 7 хоног одоо энэ ингээд нэгдэх өдөр 2 дахь 3 дахь 4 дахь 5 дахь хагас ингээд өдөр болгоныг юм нэг юм ажил хийгээд одоо ширээг өөрийнхөө ширээг арчдаг ч юм уу тий. Ном уншин ногоо ирчин сүүлд нь тоглоомо катацкий юм тий. Тоглоомо зэгцлэн. Тиймэрхүү ажлууд ингээд өдрө болгоо хийгээд 7 хоногоо ингээд амжилттайсаа хийх юм бол 7 хоногийн одоо бүтэн сая өдөр ээж аваараас нь одоо урамшуул болгоо 500 юм гэдэг тий. Тэгжиж миний охин минийхөө сайн энэ мөнгөө цуглуулсан. Тэгээ айгүй зүгээр юм байлээ. Тэгээд юу хүүхдээ ажил цорхохоос гадна дээрэс нь ингээд урамшуулад өөрөө ингээд мөнгөө цуглуулад өөрөө өссөн юм авах боломжтой болдог. Зүгээр юм байна шүү. Баба, та нуу над өсрөдөр хэлээрэй заяа. За. Хитэн миний хүүдээд. Юнсэн дэшо? За, энэ интэг нийлээд гуулсан. Гуулсан. Хм. 1000. 4 5 6 7 8 9 10. Кодиди? Си. Мэдээ тэ. За, дээр дээр яг юм уу? Зүгээр энэ тавиад. Аа, байна шүү дээ. Аа, байна. Хач гэж. Гурдай чи. 1 2 3 4 5. 8150 цогцос байна. Мөн хөө хизээс ингэ цогцолж хэлсэн юм бэ? Оо. Юун гац. Аа, ба. Ажил хийж. Аа, ба. Юун гац. Аа, ба. Одоо миний хөө одоо энэгээр дугуй аав нэ. Тэг Монголоор хэдэн төгрөг? Тийм үнийхээ. Энэ бол бодлоо бараг 200 гаруй мянган төгрөг байх шиг байна. Нё хичээлээ зөндөө хичээсэн. Зөндөө хичээгээд цаашдаа ч гэсэн дахиад хичээвэл минийхөө ингээд цуглууллаад өөрөө өссөн юм аах боломжтой шүү дээ минийхөө тийм ээ. Гоё байгаа штэ. Ой дого байна уу минийхөө? Харта. Тэр юм шиг яг хэвчээ.
あ？なちゃん、ちょうどいい。ちょうどいい。おさぐもくとがいてめて、おるんぐんさぐんさぐんさぐんも。おさぐんのがいい。じゃあ、なちゃん、なちゃん、どこにもしゅうてまる。できるね。やろまろ。できる。なってる。ギフテにギリカ。しかもだったね。だからね、タブレットにとかで、もったいないと思って。あいたへんもっかいしくさ。Эй, бэлэг нэг үгийг нэ. Нэ. Тэ юм их надад сооч. Тин блэж. Мара. Блэж. Эй, бэлэг нэг нэ. Нэг үгийг үгтэй. 16 жимэд асуумас. Зэр. Сайн хэвчтэй өнөх. 16 жимэд асуумаар. Аюун дээ. 4 жимэд асуумаар. Үрэ. Нани? Сайн. Тани? じゃあ、そうですね。嬉しそう。え？え？どうしたの？あれ？見ようか見てしようか。これだけ？え？なったなった。え？だっちゃう。どういうことなの？なったら見ようか読んだはずちゃらぜ。で。どういうこと？嬉しそうだ。え？これが本当のやつ？さ。え？ちなみに掘ってんべ。間違えた。重いな、ちょっと重い、ちょっと重い。あ、じゃあこれが本当のやつだ、本当に。大丈夫。なんだろうね。あ、やっぱ。お、次は？だから1000円だわ。1000円だよ。
嘘つくな。これ俺の？そうだよね。チネクして。大事に使えばいいんだよそれは。って言って。ありがとう。イエーイ。俺は携帯もらったんだ。よかったよかった。Тэгээд 3 чонлгүй гадаа авч гараад алга болгосон байдгийн. Гэтэ яг хав find my phone-оор олсон. Куда утасан юм да? Сугойне, これ. Насэмода. Чамайсын презент ありますよ. Э? Хай. Гэтэ курете аригато не. ありがとう。すいません。ミネちゃんにも。ミネちゃんじゃあ行こうよ。ミネちゃんにもあるよね。バイルセモジェ。いつでセンバクに応じたさ。ありがとう。そろそろ外で遊ぼう。わかった。4時になるまで4時まで遊べる。もうみんなが分かるまで。じゃあじゃあじゃあじゃあじゃあじゃあ、もうがないなんて。ありがとう。ちょっと待って、みんなが忘れてから遊ぶ。嬉しそう。だって僕のおるちゃん、おっちゃんバグって飛ぶしてもらった。T シャツなんですね。じゃあ、まーちゃんにも知らせとこう。嘘でしょ、じゃあ、たり。Шууд орчин шүү. Юу хийх нь гэлээ маруу. Э чиний хийсэн. Ахин хийгүүд орно гэсте. Чиний хийсэн газар л орж байгаа шүү. Чиний өнөөдөр ер нь чиний хийсэн юм аль яваад байгаа шүү маруу та. Одоо жоо уцаа болчих. Шинэ уцаа болчих шүү. Ордож өгч дээ. Дараа нь ээж нь дөрмийн танилцуулж өгөх байлгүй дээ. Могийн. Дөрмтэй шүү. Ийм газар ирчихэд хүлээж ин да. Маар л одоо орно гэсэн. Мах шардж иддэг газар. Өө заав навь за. Маар. Заа одоо хэр их мах идэх чинь хари да. Зөндөө идэнэ штэ. Зөндөө идэнэ штэ. А? 8.
全国的に天気が崩れる。星出るってしてもらった。さえってるぜ。いつちゃとかあるか。さえってるぜ。はい、ちゃとか。昼過ぎには西から雨が止んできますが。주는누가자만사이들모다냄새뭐자바일다바일다사이들에예저도카메라도잘잡고늦자갔다 여기저기있지뭐잘있다누구를잤지뭐잤잖아잤다고그래그들면두수두주인거도스티시간안듣지시대말아아또아또네아또네동생나가오늘들쟤니웃음목힘이길듯시대이거어떤내물점주어떤어떤스킬오늘도간짜놓던시대마주어너9살이까나무슨나스나스길더더나스다악덕이있으시네9살어른도간짜라9다요9다요요니가있잖아마8살의한분3ヶ月5ヶ月くらい까라전부우토でしょ사람을찍으래자신동원대야무란다바로왔다에야가또어른애저어른어른들한테씹히우린도듣고뭐우린도듣고뭐바로미국주나임나서주도우린도간짜라운동했음스때바로우린도간짜라운동했음스때엄청작은거어쩌듯이됩니까마루허이우린도좀들다그게뭐지거이누구이겠다가매지마루에이잠깐우린도엄청고마우린도엄청고마아사니뭐지응자우린도들수없는것들시마다가요니제로꿈마른데요어떠이거야파파사이야저우리는저사실이럴수없다빨리오르다가나시였다비이럴수빨리오르다가자어떤게두수들은저응급쳐어떠야하는게아이들쪽에있대여덟개저우리들이누가래인가도없어요